За явах. Та бүхэнд өглөө өдрөөрөө болон шөнийн мэндийг хүргэе. Тэг өндрийн сонгож авч орчлохоор болсон дуу маань энэ Флорида мужаас гаралтай 98 он төрсөн XXXTentacion гэдэг энэ рэперийн дуусан Jocelyn Flores гэд энэ дуу сонгож авлаа. Тэг яагаад сонгож авсан бэ гэхээр бас нилээ хэдэн 20 хэдэн хүн бас XXXTentacion-ы дуунаас хийгээчээ. Тэг болов энэ юуг Jocelyn Flores гэдэг энэ дуу хийгээчээ гэд зөндөө санал ирсэн. Тэгээ тэр санал хүсэлтийн дагуу энэ дуу орчуулахар боллоо. Тэг одоо бүгдээрээ дуугаа сонсоод видеогоо эхлүүлье. Тэгээ сайн нь орсон болохоор дууны интро болон бридж энэ тэр хоёр хэсэг тэгээд хоёр өөр юутай ингээд туус үнтэй явж байгаа. Эхнийх нь болохоор тэр Шила Дайнс тэгээд энэ дууны үнцэн аяг гитартаа ингээд дуусан тэр хүүхэн дуулж л байгаа юм билээ. Тэ эхний гур мөр тэр нь болохоор Ana you so well I mean I can do anything that he can I've been pretty гэхэр тэр ойлгомжтой би чамайг хэтэрхий сайн мэднэ. Тэгээд би юу гэж хэлэх гээд байгаа гэхээр би тэр залуугийн хийж чаддаг бүх зүйлийг би ч гэсэн хийж чаддаг шүү дээ. Тэгээ үргэлжлээд Abin Pride гэхээр би ингээ хөөрхнөрөө байсаар байна гэд дуусан гутал дараас нь юу XXXTentacion-ы дөрөв мөр одоо UK Bridge нь орж ирээд тэр нь тэгээд I know you somewhere I've been trapped in my mind girl just holding on гэхээр тэр энэ ерөөхдөө ойлгомжтой тэгээд би чамайг хаа нэгтээ байгаа гэдгийг мэдээд байна чи тэ хаа нэгтээ байгаа тэгээд би өөрийнхөө тархитлага уюухан ингээд гацчаад одоо trap гэхэр чинь тэ гацах одоо юу баригдах ч юм уу хөндөөс гарч чадахгүй таг зогсох ч юм уу тийм утгатай. Тэгээ би өөрийнхөө оюун санаанаас гарч чадахгүй ингээд таглагчаад ингээд байгаад байна те. Охин мэн зүгээр гихчээгээ байж байгаагаараа just holding on гэхэр ингээд те. За тэгэл юу гэсэн ингээд байж байгаагаараа гэсэн утгатай. Жан зүрэм хийхгүй те. Тэгээ үржилэнгүүтлээ 10 minute pretend we're something we're nothing I've been stuck thinking about her I can't hold on гэхэр тэг ойлгомжтой. Би ингээд би тэр ямарваа нэгэн зүйл гэж худлаа ингээд үжгэлж ингээд явмаар байна. Тэнгүүтлээ we're not гэхээр бит хоёр үлтэй бид нөр үл юуч бишээ гэсэн утгатай орж ирж байгаа юм шүү дээ. Тэнгүүтлээ үргэлжлээд би тэр хүүхний одоо ингээд бодсоод ингээд бүр abin stuck гэж бохоохоо те би нүхтэй бод энэ хүүхний бодоод ингээд боцхоргоод ингээд гацчлаа. Тэ энэ хүнээс өөр одоо бодол толгойд орж ирэхгүй юм. Тэгээд I can hold on гэхээр те би ингээд үргэлжлүүлээ ийм байдалтайгаар ингээд явж чадахгүй нэгээд тийм нэлен шаналсан одоо сэтгэл санаагаар унсан ч юм уу те тиймэрхүү юм хоёр мөр явж байна. Тэгээ яг хөө энэ дөрөв мөрний ерөөхэй цаа дотх нь юу юм гэсэн чинь энэ дууны нэр болохоор өөрөө юу юм бэ лээ. Тэр нэг Jocelyn Flores гэдэг нэг хүүхэн болохоор энэ XXXTentacion-тай хуучин зүгээр танилцуулсан нэг гүнзгий найз мэт биш те. Тэнгүүтэл тэр хүүхэн амь уралцсан байхгүй. Тэнгүүтэл тэр их сүул XXXTentacion мэдэнгүүтлээ. Өмнө нь бас яг ийм мэдрэмж авч байсан нөгөө тэр хин хамаатных нь англи хэл юм ч гэлээ бас амиа орсон. Тэгээд ийм адилхан юу тохиолдсон болохоор нөгөө мань хүн өмнө нь байсан нөгөө тэр мэдрэмжээс идэргээд ингээд ойрхон байсан бас харьцаатай байсан хүн ингээд өөрийнхөө амиг хорлонгуулн сэтгэл санаагаар унаад ингээд дуулаад байгаа ийм цаанаа бол тийм утгатай юм байлээ. Тэгж тайлбарсан байлээ. Тэгээд энэний дараа болохоор хиний дууны ерөнхий байгаа ганц бодог тийм тэрийг болохоор XXXTentacion дуулдаг. Тэгээд энэний одоо бүгдээрээ сонсоод энэ юуг нь орчуулъя. Бодгийг орчуулъя. I'm pain when I put 10 shots in my brain I've been tripping about some things can't change Switch on the same time I'm tame Put your diss in bag at a phone call Girl that you fuck with kill herself That was this summer and nobody helped And ever since then when I hate myself When I fucking end it pessimistic За тэгээ сайн ярьсан нь болохоор тэр бадгийнх нь эхний агс нь явж байгаа. Тэгээ эхний үе мөн I'm in pain Wanna put 10 shots in my brain I've been tripping about some things can't change гэхээр тэгээд би бол агүй хөвцөн зовлонтой шаналтай байна. Тэгээ өөрийнхөө төрхөнд арам шиг сум зоогоод өөрийгөө алмаар байна гэдэг юм яа гэдэг тэ. Нилээг шаналсан юм шиг байна. Тэгээ өөрөжлөөд I'm tripping about some things can change гэхээр тэ энэ бол угаасаа ингээд би ямар нэгэн тэ ингээд сольж болохгүй одоо юм юу гэдэг одоо ямар нэгэн засч болохгүй тийм миний талаар бодоод тэгээд тэрэндээ готроод одоо trip гэдэг ч одоо аль талаараа аль утгаараа орж болно л тэ.
янз бүрээр бодож ингэж ургуулсан бодсоо сэтгэж бодох ч юм уу, эсвэл ямар нэгэн мансурж авах ч юм уу, тий энэ олон утгаар орж болдог. Яг энэ дээр тэгээд тий нэг бодол авчаа тэрийг байнга бодоо, тэгээд тэрэндээ шаналаа яваад нэ гэсэн утгатай. Тэгээд үргэлжлээ suicide time I'm time picture this in bed got a phone call girl that you fucked with killed herself here. Тэгвэл тэр ихний 3 дахь мөрөнд болохоор suicide л гэхээр тий одоо нэг амиа хорлох муулах тий тэрний нэг тэмдэг нэр нь шүү дээ. Нэр үг нь биш. Тэгээ үргэлжлээд same time am time гэхээр яг энэ дээр бол миний ойлгож байгаагаар мань хүн ингээд амиа хорлох бас тийм бодол модол орж ирэл тий тэгэж бодонгуутлаа яг тухайн үед am time гэхээр би юм даруй төлөвтөөд янз бүрийн өөр нэг тийм уур хуцаартай биш байгаар нь дотроо тэгэж бодоод байгаа гэсэн утгатай line юм шиг байна. Тэгээд picture this in bed got a phone call and call you fucked with killed yourself гэхээр тийм тэгэл ойлгомжтой. Ингээд чи орондоо ингээд унтахгүй байдсан чинь утсанд дуудлага ирсэн тий. Тэгээд та нар тэр төсөөлөн бод гэж picture this гэж авах. Тэнгүүтлээ тэр ирсэн дуудлага нь болохоор тэгээд чамтай ингээд зүгээр тий ингээд харилцаатай байсаа одоо fucked with гэхээр чи одоо тий ямар нэгэн секси харилцаа ч юм уу тий. Бамбрэ үл ерөөсөө яваагүй зүгээр юм cool одоо hang out хийдэг тий нэг нэгтэй хамааралтай ч юм уу таньж мэддэг ч юм уу тий гэсэн утгатай шүү дээ. Үтэн байхгүй бол нөгөө үүлэн борооны ажилч орж ирж шүү дээ. Тэнгүүтлээ яах вэ зүгээр юм харилцаатай байсаа ах өөрөө гэмээ оролцсон гээд тэнгуут манд хүн сэтгэлээр унсан юм шиг л байгаа юм л та. Тин тэгээ үргэлжлээ. That was the summer when nobody helped and ever since then man I hit myself here. Тин тэр охин нэг амиа орлоготой энэ 100 амиа орсон тэгээ хинч ерөөсөө туслаагүй дэмжээгүй яагаад ч хөө. Тэгээд тэрнээс хойш man би одоо өөрийгөө тө үзе ятаад надаа гэсэн утгатай. Тэгээ хамгийн сүүлд хүмүүс one fucking ended pessimist гэхээр тэг ойлгомжтой би ингээ бүх зүйлийг ингээ төгсгөөд одоо тэг бас нэг амиа орох тэр suicide thought мод юу гэдэг тэр нь орж ирээд тэг ингээ бүгдээ дуусгамаар байна. Pessimist гэхээр чи нэг юм ийм дандаа ингээ сүргээр хардаг тэг дандаа юм сэтгэл готронго одоо үүд ингээ аяганы талаар усах тэг pessimist хүн харах бол тэг оо энэ тал нь алга болчих ингээ жоохон тал нь үлдсэн мэт ихэд optimist хүн бол хараад оо энэ тал нь дүүрэн байна штэ гэх ч юм уу тэг хоёр өөр өнцгөөс хардаг тэг pessimist нь болохоор юм дандаа юм down байдаг хүн яа тэг миний аллерги хөдөлсөн байгаа. Тэгээ уучлаар носоодтой тань соор юм унхээр нэр та нар тэгээд ойлгоно үстэй уучлаараа. За тэгээ энэ дараа нэг үлцэн агсан орж ирэн тэгээ бүгдөө одор тийш орё. All wanna see me when I'm about to piss in, but niggas been inside about a grave I'm digging. Have a conversation about my haste decisions. Fuck is sickening. At the same time, memories surface through the grapevine. But my uncle playing with a slip knot. Put some out of stress, got me fucked up, been fucked up. Since a couple months they had a nigga locked up. За тэгээ саяны орж ирж байгаа нь болохоор эхний бадгийнх нь үлцэн агсан орж ирж байгаа. Тэгээ эхний мөр нь all wanna see me with no part to piss in but niggas be excited about the grave I'm digging гэхээр тэгээ энэ бол ерөөхдөө ийм л юм байлаа. Нөгөө одоо XX Tentacion нэгтэй үгүй яддаг хүмүүс нь болохоор мань хүнийг бүр ингээд юуч хөө болоод хухаа хоосроо тэ бүр ингээд байхгүй болохыг үгүй яддаг гэсэн цаагаараа тийм утга. Тэгээ орчуулгууд энэ гарууд намайг no part to piss in гэхээр бүр цаа энэ 2-3 үгний холбоос нь болохоор цаа дутх нь ядуу байх те оо юу гэдэг бүр юм үгээгүй хоосон байх юм тиймэрхүү утгатай юм байна лээ. Тэгээ үргэлжлээд but niggas be excited but the grave I'm digging гэхээр яг хөө мань хүн нөгөө цэцэл санаагаар унтсан бөө өмнө нөгөө асуудал ингээд янз бүр асуудалтай ингээд унаад нөгөө хэрэг төгс оролцоо тэнгуйл тэрээ болох мань хөө өөрөө өөр хэн булшиг ухах чана гэсэн утгаар тайлбарлаад дуудаад дуулаад байгаа юм шиг. Тэнгуйл тэр ингээд struggle хийгээд янз бүр асуудалд ороод ингээд мань хүн амьдрал ингээд тогтургүй болоод ингээд те тэнгуйл нөгөө үзий ятдаг хүмүүс нь одоо ингээд халахшаа баярлж байгаа байхгүй. Одоо яг нөгөө сая KD тоглож байгаа Торонто тоглож байгаа шүрмсаа тастаад унсан чинь тэр Торонтогийн фэнүүд ингэж бүр баярлж алга тасч ингэж бүүнөрөө заалаараа ингэж хөрилж харалж ингэж тэнэгдэх бас тэрнтэй л адилхан байгаа. Үнийг өсөнд үгүй ядж байна л гэсэн. Тэгээ тэрэнд манд хүн сэтгэл санааруунаад таа ингэж юу яагаад наа одоо янз бүрийн тэ амиа орлох молох гэдэг юм янз бүрийн асуудалд үсэт ингэж депресдэд байна гэсэн тийм л юм дуулаалаа юм шиг. Тэгээ үргэлжлээд having conversations about my health decisions fucking sickening гэж авах. Тэнгүүт л энэ болохоор одоо орчуулад янгуутлаа. Тэгээ нөгөө үгүй яд хүмүүс нь болохоор энэ XX Tentacion-ы нөгөө түргүүн орносоо болоод ингээд асуудалд орсон тэр юмнууд энэ бас ингэж хоорондоо бүр яриад ингээд нөгөө бүр сэтгэлээр унсан багт нэмж унгаах гад бүр ингээд бүр байх сэтгэл санаагаар нь бүр дарамтлах гад
ингээд байна гэсэн утгатай. Тэр haste decision гэхэр болоо haste гэдэг чинь одоо хурдтай хөргөөд юу гэдэг нь тийм утгатай өгч. Тэгээд decision гэдэг нь ойлгомжтой. Тэгээд fucking sickening гэхэр тий бас ойлгомжтой. Энэ одоо бүр байж болохгүй хамгийн муухайтай заваа хүнээс гарч болохгүй тийм заваа одоо юу гэж тий анзаан арш одоо товтлогоо халдлага одоо юу гэж дормжил ч юм уу. Тий тэгээд үржлэнгүүлээ тэр at the same time memory surfaced through the grip fine гэхэр тэгээ үржлэнгүүт л яг ингээ бөөм болоо бужигнаа ингээ байж исэн чинь at the same time нөгөө одоо юу гэдэг яг тухайн үед нь бас яг хажуугаар нь одоо тэр янз бүрийн memories юна surface гэж яахгүй тэр grip fine гэдэг юмнаас тэгээ grip fine нь юу юм бэ гэсэн чинь зүгээр нэг хэсэг бүлэг хүмүүс хоорондоо нийлээд хин нэг хүний талаар хов бацаж одоо муулахыг л хэлдэг тийм утгатай тайлбартай юм байна. Тэнгүүл яг мань хүн яг нэг хүмүүс янз бүрийн хэлээд ингээд байна. Тэгээ энэ яг тухайн боо юм болж байгаа хэрэг ингээд наа гэсэн утгатай. Тэгээд үргэлжлээд about my uncle playing with Slipknot гэхээр тийм одоо нөгөө түр хэсэг бүлэг хүмүүсний ховжив ингээд ярихтаа нөгөө X-ийн тэр авах юм наах захын юм уу ингээд амиа оролцсон байлээ л та бас тэгмээн хүн тэр нөгөө memory нь бас тэр хүмүүсийн ховжив дундаас яриад сонсогдсонгууд тэр нь буцаж сэдрээд мэн хүн бүр ингэж давхар санаагаар нөө дахайгаа бодоо. Дээрээс нөгөө найз нь тэндэгөөс нь тэр хүүхэн амиа оролцсон гэд. Тэгээ бөө хэрэг түүг ингээ. Тэгээ дээрээс нь үзе ячгт нь бүр тэрийг харж баярлаад алгаа ташаа. Тэгээ мэн хүн бүр ингээ сэтгэл санаагаар уудсан те. Тэгээд энэ болохоор тэр sleep node гэдэг нь болохоор юу юм бэ лээ. Ордог утга нь болохоор нөгөө дампуурсан гарууч ч одоо тэг бүр харт хүн гүнзгий орсон гарууч нь суцаар тарьдаг гарууч ч нөгөө гар хөлөө боохтоо нөгөө хэрэгэлдэг тэр ирзэн ч юм уу тэлээ ч юм уу таав ч юм уу юу юм те утас ч юм уу тэрийг л бас хэлдэм байла бас нэг өөр бас миний ойлгож байгаагаар яхав зүгээр худлаач шууж магадгүй те sleep note гэ бас нэг рок юм амар сони юм бас нэг гач юм шиг хамтлаг байдсан шүү дээ бас тэрийг ахнаа сонсоогоо бас playing with that гэхээр бас тийм сонсч одоо тоглоулж ингэж яагаад бас өгцэн ч юм уу бас тий энэ дээр бол 100% бол сайн цаад утга тайлбарууд юг нь бол сайн мэдхгүй байгаа тийм мэддэг хүмүүс үйл тий XX Temptation-ыг судалж уншдаг одоо юу гэдэг дууг нь бүр ухад сонсдог тий шимтэн сонсдог хүмүүс үйл бас доор тайлбар өчөөд ийм аа гэд тий бичээд ингээд засаад бас явж болно л доо адилхан бивнээсээ сураал ингээд дээш тий хөвчөөл явчихэ тий тэгээд сүүлийн үеэр нь болохоор post traumatic stress got me fucked up гэхээр post traumatic stress нь юу юм гэсэн чи одоо зүгээр нэгэн нэг их хүн одоо шууд ингээд дайн тавиачаа тавьсан дэлбэрэлт одоо хүн өөхтэй буудах янз бүрийн аимшиг юм гинт харахад тэгээд тэрнээсээ буцаад нөгөө хэвийн байдалд ирэхээр нөгөө тэнд болсон юм аа ингээд баян ингээд дотроо бодоод тэрнээсээ ингээд стресстэй ингээд байгаад байгаа. Ялангуяа Америкт одоо нөгөө Америкэн цэргүүд чинь нөгөө одоо энэ Афгамовко Middle East руу яваад байлдаж мэлдэж дайта буцаад ирэхтэй толгоонд нь юм орчихж байгаа. Йой тоолцсон байдаг хөөхгүй. Тэнгүүд тэр нь юу та хамгаалалтаа гэхээр нөгөө өмнө хизээч юм үзээгүй тийм дайн байлдаа мэддэг өвж байгаа очоод гин шокнт ороо тэг тэрнээсээ гарч чадахгүй. Тэрэндээ шаналаад байгаа тэр өвчнгөл энэ post traumatic stress гэж нэрлэдэг юм байлээ. Тэнгүүт л яхаа нөгөө ахих нөгөө амиа уралн тэр юм сэдрээд тэнгүүт л нөгөө тэр нь буцаж гарч ирээд тэр нь X-ийг одоо fucked up болгосон тий одоо хамгийн минь ингээд тэнцэргүй ингээд fuck up байгаасан судтаа. Тэгээ сүүлийн мөр нь болохоор be fucked up since the couple months дээр харин нэг locked up гэхээр мань хүн нөгөө хүн дээрмдээд тэгээ дээрээс найз өхнөөс одоо тэгээ үйдсэн. Тэгээ бас дараа нь тэр шүүх хурлын болоод дуусан тэрнээс болоод 6 жилийн тэнсэ авсан байгаа хөөх. Тэгээд ингээд сэтгэл санаагаар унц ингээд байсан чинь дараагийн тэр нөгөө шүүх хурлын бас нөгөө найз өхнөө зооцсон гэж шүүх хурлын болох гэ тэрээ хүлээгээд тэр нь болохоор 18 оны хайшаа сүүл мүүлэр болох байсан юм. Тэгээ яг тэрээ хүлээгээд ингээд сэтгэл санаа докторхоо ингээд байдсан чинь мань хүн Флоридад явуулаад хоёр нөхөрт машин дээр авж байгаа буудуулаад тэгээд ерөөсөө энэ хүний түүх ингээд дуусчихоохоо тий. Тэгээ яхав зүгээр энэ нөгөө тэр яг тухайн тэр буудуулсан бичлэг нь интернет дээр байлаа. Тэгээ тэр яхав зүгээр ингээ таа тайлт үзүүлээ яг юу устыг ингээд хальт тасдаж үзүүлээд харуулъя. Тэгээ жог хөөхдөө л бас те нийт хүзээ тэрх гоха. Surveillance cameras capture the ambush of rapper XXXTentacion as he prepared to leave a Deerfield Beach motorcycle dealership last June. The cameras show a vehicle block the rapper's exit, and then men jump out of the vehicle and confront XXXTentacion. One of the men goes into his car. Then there's a confrontation and a robbery, and the men shoot and kill the talented young artist. Surveillance video also showed XXX inside the dealership that day when at least one of the suspects walked past him. A short time later, the drama unfolded outside. Four men in all are charged in the murder. One of them, Robert Allen, appeared in court this week asking to have his bond reduced.
За тэгээд сайн видео та бүхэн үзсэн бах. Яг го болсон явдал юу юм бэ? Энд ярьж байгаа нь мань хүн нөгөө энэ Флоридад явж байгаа энэ мотоцикл юм зардаг юм дэлгүүрээр тэ мотоцикл сонирхоо явууц. Тэнгүүтлний хэдэн гудамжны тэ одоо хөөдний харууд тэрнгөр орж гарч явж байгаас таарад харангуутлаа мань хүнийг тоочглоо тэ. Гэс гараад буумо бүхмө бэлдэнгүүтлээ машинтаа ингээ хөдлөөд тэр гарцаан гарах хүн дээр нэг гарах гүйл тагал зогсож байгаа гарч ирээ дээрэндээд тэгээ буудаад тэгээ нэгсэн зон амин хөнөөгөө тэгээ дотрон цуг өвдсөн тэр найз зан цухтагаа тэгээ тэр нь тэр нэг мотоцикл зардаг дэлгүүрийн гадаа байсан тэр камер дээр бичигдээд ингээд тэгээд энэ хэрэгтэй холбоотой энэ дөрвөн хүн гарч ирээд тэгээ энэ дөрөв бүгдээр одоо юу хүн алсан юу яагаад хэрэг аваад тэгээд шоронд ингээд юу лайф майф тэ одоо насаараа шоронд өрөгдөг юм уу тэгээд зүрийн тэр юу хүүнээс амраа дөөр ингээд явсан юм шиг байна. Ингээд ирэхэд энэ хүний түүх ингээд дуусцаа. Тэгээд одоо юуны энэ дууны дараа болохоор нэг жижиг юм орж ирнэ. Одоо юу гэх тахилчих юм уу те одоо. Тэгээд энэний дараа дуу дууснаа. Тэгээд одоо бүгд тэ тахилтур нуу тахилтын сонирцгоё. I'll be feeling pain just to hold on. And I don't feel the same, I'm so numb. За сайн ярьж ирсэн болохоор юуны дууны нэг ганц тахилтны юм байна шүү дээ. Энэ байгаа тэгээ энэ хоёр мөртөө ингээд автаа явж шүү. Эхний мөр нь I'll be feeling pain just to hold on гэхэр тэг нэг ерөөсө би энд янз бүрийн гоник зовлын pain гэхэр чи өвчин шүү дээ. Одоо юу гэм зөвөрч гэх юм уу те. Тэг юу орч сууж болно. Энд дээр л ерөөсө готрол шанал одоо depressed сэтгэлээр унах гэсэн тийм. Тэгэл тэр бүх юм ингээд юу мэдрээлэн тэгэл ингээ яа юу just to hold on гэхээр зүгээр ингээ амьдралаа үргэлжлүүлээд ингээ явахын тулд ингээ байхын тулд гэсэн утгатай. Тэнгүүтлээ and I don't feel the same I'm so numb гэхээр тэг ингээ яах вэ? Одоо бол би яг адилхан нөгөө хуучин шиг ингээ янз бүрийн feeling тэг янз бүрийн ингээ мэдрэхэ болчоод байна. I'm so numb гэхээр одоо би одоо ямар ч юм дийм хариу реакц واخхгүй одоо юу гэдээ ингээ удаан хөлөө дараас хөл ингээд нэг бадараад ингээд мэддэг болчихдээ шүү дээ. Тэр шиг л одоо ингээд яг тэр нь хөл бээр юм шүү. Дотор нөгөө сэтгэл одоо юу гэдэг өөрийнхөө тэр сэтгэл зүй, менталити, психологи одоо бүх юм тэр юу гэх юм физикли биш ментали л айгүй юм наам болцоо одоо тэгээд янз бүрийн фильм мэдэрхээ ойцсон. Тэгэл ер нь л амиа орлох гээд байна л утгатай юм уу? Цагаан утгах нь ер нь тийм л юм утгатай юм дуу яваал аав шүү хат. За тэгэл одоо ингээд дуу маань дуусчлаа тийм тэгээд зөндөө хүмүүсээ санал ирсэн тийм тэгээд энэ хүн байх уу энэ дуучныг бол би үлгэр шүртээ өөрөө нэг шимтэж ухаж ингэж бүр цаашаа гүнзгий ингэ судалт сонсдгоо яах вэ фэмэр явдсан тэр сайд муулайсгийн хоёр түгэн мэдэн тэгээд цаашаа нэг хальт ютубер сонсох гэсэн юус юм хүний дантаа даун болгосон дуучлал нь унгаасан тийм ингэ готролд орулсан тиймэрхүү дуу муу байгаа дахар нэг тоог ерөөхдөө л тэгээд энэ сувг дээр болохоор юм дандаа амтай юм хайп бийтэй тийм дуунуудыг хийж ингэж орчуулээ тийм гэсэн бодолтой байгаад байгаа л та. Тэгэхээр яг энэ одоо нөгөө нас ороо нэг жил болсон нэг жилийнх нь аймаа гэх юм хашид юу гэдэг тэрэн зориулаад чих юм одоо тий энэ дууг орчууллаа тийм тэгээд та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд дундуур нь агиух нь нусаа татчихлаа үнэхээр уушлаараа sorry тэгээд видео маань одоо ингэ төгсчихвэн. Тэгээ миний Instagram, Facebook одоо юу гэдэг бүгдийг дагаараа. Тэгээд миний сувгийг бас subscribe хийгээрэй. Энэ нэр нь болохоор бүгдээрээ альж social юм дээр адилхан Slim Ripa гэдэг нэр нь байгаа тийм. Тэгээд удахгүй шинэ видеогоор ахад уулзъя.